Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 2000-аас 2011 оны хооронд 63 улсад явуулсан нас баралтын мэдээлэл, мөн олон улсын валютын сангийн дэлхийн эдийн засгийн төлөвийн тайлан дээр үндэслэж, Цюрихийн их сургуулийн эрдэмтэд ажилгүй л амиа хорлолтын харилцан уялдааг судалжээ. Дэлхийд даяар жилдээ 233 мянган хүн амиа хорлолтын 20% нь буюу 45 мянган ажилгүй л ажлаа алдсантай холбоотой байжээ. Мөн судалгаанаас харахад 2008 оны санхүүгийн хямралын жилд дэлхийд даяар амиа хорлолт эрс нэмэгдсэн байна. Тодруулбал 2007 онд ажилгүйдлээс үүдэлтэйгээр 41148 хүн амиа хорлсон бол 2009 онд 46131 хүн дээрх шалтгаанаар амиа хорлжээ. Өөрөөр хэлбэл эдийн засгийн хямралтай холбоотойгоор амиа хорлолт 4983-аар нэмэгдсэн байна. Жишээлбэл Америкийн нэгдсэн улсад 2008-аас 2010 оны хооронд 8.2% байсан ажилгүйдэл 2009 оны 10-р сард 10% төрсөн. Харин энэ хугацаанд 100 мянган хүнд оногдох амиа хорлолт 151% хүрч өмнөхөөс 3 дахин нэмэгдсэн гэсэн тоо баримт байна. Эдийн засгийн уналт өрийн хямрал нь ард иргэдийн сэтгцийн эрүүл мэндэд сөргөөр нөлөөлж амиа хорлоход хүргэдгийг Грек Испаниас харж болох юм. Тухайлбал 2007-2011 оны хооронд Грекэд амиа хорлолт 43% өссөн байна. 2001 онд 477 хүн амиа хорлсон энэ улсын сүүлийн 50 жилийн түүхэнд байгаагүй өндөр үзүүлэлт. Судалгаанаас харахад ажилгүйдлийн түвшин өсөхөөс 6 сарын өмнө амиа хорлолтын түвшин нэмэгддэг байна. Түүнчлэн тухайн хүн аль улсад амьдарч байгаа хідэн настай зэргээс шалтгаалan ажлаа алдах нь харилцан адилгүй нөлөөллийг үзүүлдэг байна. Нэг газраа доктор сууршилтад ажиллахыг илүү үздэг Европ, Азийн улс орнуудын иргэдийн хувьд ажлаа алдах нь хүнд цохилт болж амиа хорлох эрсдлийг нэмэгдүүлдэг байна.